Сургалтын гол зорилго нь хүүхдэдтэй ажиллаж байгаа мэрэгчлэнүүд нь сэтгцийн гэмтэл суулсан хохирогч төвдөө үйлчилгээ үзүүлэх арга зүй суралцах чадварчгад оршино. За улмаар сургалтанд хамрагдсан мэрэгчлүүд нь гендер суулсан хүчирхийлэл ялангуяа бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдэд сэтгцийн гэмтэл суулсан хохирогч төвдөө үйлчилгээ үзүүлж тухайн хүүхдэд сэтгцийн гэмтэл дахин учруулахаас урьдлан сэргийлж илэрших үйл явцд нь эерэг дэмжлэг үзүүлэх ур чадвар болох юм. За одоо ингээд яг төслийн зүгээс хүлээгдэж байгаа үр дүн маш товчоор ингээд базад хэлэх юм бол за энэ манай бүх сургуулиуд дээр байдаг энэ хүүхдийн хүчирхээлтэй холбоотой асуудлууд илч байна далд ч ингээд явж байгаа. За тухайлаад октоодын хувьд бол энэ чиглэлийн одоо хүчирхээл бэлгийн мөчлөгийн асуудлууд ингээд байдгаа. Тэгэхээр ийм одоо байдалд орсон хүүхдүүдтэй ажиллах энэ нийгмийн ажилтнууд багш нар сургуулийн ажилтнуудыг бид нар энэ шаардлагатай мэдлэг ур чадварыг нөгөөлгөж байгаа. Тэгэхээр энэ төсөлд хамрагдсаар манай энэ төсөлд хамрагдсан 15 сургуулийн одоо удирдлагууд нийгмийн ажилтан багш нар маань за ийм чиглэлийн одоо ийм төрлийн үйл ажиллагаа болоход ямар хариу үйлдэл үзүүлэх вэ? Хүүхдүүд нь хүчирхийлэлд өртсөн тохиолдолд яах ёстой вэ гэдэгт одоо тэр ур чадварыг эзэмснээл гэсэн үг. Би сайн жишээ те тухайн 15 сургуулиудад маань нөлөөлөлс хүүхдүүдийн санаачилсан нөлөөллийн ажил маань өөртөө сайн жишээ болгоод гаргаж ирч чадах юм бол бусад сургуулиудад бол энэ ажлыг хэрэгжүүлэх боломжтой. Мөн давхар зөвхөн манай төсөл биш хүүхдийн ивэ сангийн хүүхд хамгааллын бусад төслүүд маань болохоор хотын нийслэлийн сургуулиуд маань бас давхар хэрэгжиж байгаа. Яг хэрэгжих чиглэл нь болохоор мөн хүүхд хамгаалал, нөлөөллийн ажил, уурчлын сэргийлэх чиглэлээр байгаа. Хичнээн үргэ хамгаалдаг байлаа ч гэсэн орчин бүрдээгүүд болохгүй. Тэгэхээр тэр орчин бол сургууль бүрдүүд нь ялангуяа сургуулийн орчинд одоо энэ зүйл байхгүй байгаасаа ер нь хайцангу байгав шүү дээ. Одоо хүүхдийн эсрэг хүчирхэл бэлгийн хүчирхэлийн их их тохиолдол нь бол гэр бүлийн орчинд, гэр бүлээс одоо гадуур орчинд ингээд явагдаад байгаа ер нь бол. Тэгэхээр энэ утгаараа бол хүүхд төр боловсролыг өөрийгөө хамгаалах боловсролыг мэдлийг сургуулиас авч явах гэж үзэж байгаа. Төслийн сургалтын үйл ажиллагааг 15 сургуулийн захирал нийгмийн ажилтан сэтгэл зүйч багш зэрэг нийт 75 хүнд зориулсан сургалтаар эхэлж байгаа бөгөөд сургалт суурилсан сургалт үйл ажиллагааг хүүхдийн ивэх сан нийслэлийн боловсролын газар болон хөрхөн зүрх төрийн бүс байгууллагатай хамтран зохион байгуулж байна.